авиат эдийн засагч Шарав Жамцын Бүүе Баатарыг өрн заллаа. Түүхэд хамгалсан он жилүүд. Цаг хугацаа бүхэн өөрийн түүхтэй. Ягаад ч юм сэтгэлд ингэж бодогдно. Эрэг зүйл биз, тэр түүхийг цаг хугацаа өөрөө биш. Гагцгүй эрдэнэтэй хүмүүн бид эг л амьдралын эгэлгүй өдрүүдээр бүтээдэг аж ахуй. Тийм болохоор ертөнцийн өдр хоногуд юутай үнцэнтэй, ямар гайхамшиг өнгө гэрэлтэй, чанад нууцлаг агаад хадгшийн хүсэл дуудлах тавиа. Эрхэн цуваа шиг өдр хоногуд дараа дархлагдах амьдрал та юутай баян тансаг вэ? Арын хаалгагүй цаг хугацаа аваа өгөөгүй ааж урал хүлээлтгүй. Хэнийг ч алагчилдгүй энэ урсгал дунд хаврын урт өдрүүд өртөөлсөөр дөрөвдүгээр сарын тэнгэр дор удахгүй болтайх нялх толоо сүүдлэн байна. Хүрхэлгэлж зордог ус нутаг. Сумын төвийн амуухан орчлахгүй очхол гэж тэмүүлдэг илч дулаахан ой. Өглөөний наран хомоол бууцны таашаал дунар бодол сэтгэл даллах уул ус нуурын толоо. Бүүе Баатар авьяат ээжээс мөндөлсөн наран тоомт тишгэ бодом аюулхай сэтгэлийн алтан хараас цанууда тэр тээх тэнгэрийн хаяаруу нисгэн алтан суна. Булган аймгийн тишгсэн ой голдуу сайхан нутаг. Хүүхэд байхдаа харгал нуурынхаа мандлыг ширтэн ах үе энэ бишрэн сүрдэн их ус мөрний дэргэд хүн гэгч юутай өчүүхэн юм бэ гэх бодол төрж билээ. Ерөөс энэ амьдралд аливаа харьцуулалт байж гимэн эгэл болоод эгэлгүй үнний цэгнүүрийг хүн өөрөө ирэхгүй дэнсэлдэг байж мэдэх юм аа. Орхиод гарсан ус нутагтан эргээд очихын жаргалыг хэзээ ямагт эдэлдэгч өнхөд ахин учрахгүй ижи аа. Нутгийн хөх буурлууд сумын төвдөө үлдээж орхисон тогруухай насны дуртал юутай нандан бэ? Би Булган аймгийн Тэрш сумын олон нур төрсөн бай. Одоо миний баг нас бол алтан уулын улаа зүрт өнгөрсөн. Манай дээд өвөө мана гэрлийн Самбил гэдэг хүн байсан. Самбилийн хүү Шарав Жамц, Шарав Жамцын хүн Бүүе Баатар гэд. Би бол 18 хүртлийн одоо одон баруулынхаа төвх намтыг хэмтэ хүмүүсийн үртгэлийг гаргуулж чадсан. Тэгээ 18-нд бол манайх эргэн зайтын хөсөн зарцсал байсан малчин байсан юм өндрөө ма. Шажин төрийнхээ бас малтыг балддаг малчин. Засыг мал, бас 100 гарын мал. Хувийн мал нь бас нэг 100 гарын. Тэгээ эргэн зайтын хөсөнх нь бас нэг 100 гарын. Би 300 малтай л 18-нд хүмүүсийн үртгэлд бүртгэсэн байв. Тэгээ тэр үед Богдан чинь бас агуу ухаантай хүн байж гадны хүн хөссөд майскигаар одоо хүмүүс тоолуучсан. Тэрэн дотор бас би олж утсан. Миний аавыг Самбилийн Шарав Жамц гэдэг. Аав минь Эр Хар хүн гэдгээр л бүртгэж үсмэл. Аавыг Лам болгоно гээд төв тэл заасан эцэг нь. Тэгсээ малтай явахдаа дүүгийн Монгол бичиг заахарна. Дүүгээ цодж байгаад малтай явахдаа Монгол бичиг сорсон. Ийм төвхт юм л. Сонь. Тэр үед чинь одоо хүн амын бүртгэл чинь эр хүний зөвхөн бүртгэдэг. Эмэгтэйчүүд нь бүртгэхгүй. Тийм биш юм. Эр хүн дотроо сум ард гэж сум ард ут цэргийн алба хаах чадвартай ирэх юм учраас тэнд бүртгэж явж ирсэн. Манай эцэгч яг хав цэргийн алба өнгөрөөд нусгтаа очиод тэгэл агант бас чинь эйгүү ажиллаж байхгүй дээ тэр үедээ. Ээж бол одоо насаараа сайжсан байсан. 54 онд манайх нэгдэлд хэлсэн юм байна. Адууч нар аав ажиллаад ээж сайжнаар. Тэгээ би чинь адууч аав ээж хүү сайж ээжж хүү. Олсон ийм л төвх шестертэй мэлээ. Тэгээд тэнд нэг онцлог юм хэлэхэд манай нутгийн ардууд ба шээ надыг бас шүлэг найрагт оруулсан. Аргийн дараа Шарав Жамц аав юм. Ахтны дараа бол усан даш манай адуучныг. Гүү саад гэр гэдэг гоо миний ээж. Хүзээлтэн зүйдэг цэндгээ адуучны гэргий. Айл эстгэн очроод адуу мандгийн чулуу, төргөө уудгийн төдөв, түүхүү уудгийн Бүүе Баатар гэд би шүлэгт орцсон тавиад байна. Бүүе Баатар 7 хүүхдтэй айлын уугна. Савлхан бийтэй хүүгээ айлын хүүхдэд зодуулчих нь гэсэндэ ижи аав хоёр нь ёстэйд нь сургуульд оруулсан гэдэг. Тэр жил 1960 он байлаа. Хүү Тэшигт баг сургуулаа, хутагт 8 дугаар ангиа, аймгийн төвд 10 дугаар ангиа төгсжээ.
Нэг өдөр ангийн багш ташталгар гэж сайхан хүн. За бүү аватар минь их сургуулийн Нябо эдийн засаг гэсэн хуваар ирсэн байна. Чи тэрийг аван шүү гэжээ. Шулуухан хэлсэн багшийнхаа үгийг эргэлзэх юмгүй хүлээж авсан хожмын урт замын ерөөлтэй эхлэл байсан түүхтэй. 1974 онд Монгол Улсын Их Сургуулийн Эдийн Засгийн факультетийн нягтлан бодгчийн ангийг улаан дипломтой төгсөөд их сургууль түүнийг багшаар үлдээх саналаа хэдийн эхэлчихсэн байтал тэр үед сайд нарын зөвлөлийн дарагд улсын дээд тусгай дунд техник мэрэгжлийн боловсролын хороо шинээр байгуулагдан чадварлаг боловсон хүчнийг сонгон Бүүе Баатар энэ том байгууллагын сургалт эрхэлсэн мэрэгжилтэн болжээ. Хувь тавилан цагаан болоход дэргэд нь амдаад үүд хаалгаа хэдийнэ нээчихсэн хөтөлж аваачдгийг амьдрал ингэж баталсан билээ. Амьдралын их сургуулийг бол одоо тэгэл ажлын дараа олсон тэр хамт олноос сурдаг мэрэгжлийн одоо цараагаа тэлдэг гэдэг одоо баялаг түүхийн намтар эхэлжсэн тэр хуудас бол содон дурсамж болж хүний амьдралд мөглөгддөг шүү дээ. Дээд улсын хорооны дарагч нь тэр үед сайд нарын зөвлөлийн орлогч дарга өгөөд сайд нарын зөвлөлийн улсын хороо гэж байсан тэр байгууллагын дарга дундгийн цэгмэгтэйд ихсэх холч дормтой юм байл. Тэр надыг яваад шууд эрчил дэвшүүлэх хэлтэс гэж байгуулад тэрний ямар зорилготой гэхээр тэр үе чинь нэг сонин реформ гарч ирсэн юм даа. Бүх хөдөлмөрчдийн эдийн засгийн боловсролыг дэвшүүлэх ийм зорилтыг л тэр үе удирдлагууд тавьсан юм шиг. Тэгээд эрчил дэвшүүлэх хэлтсийн дарга боллоо сүулдэ 74-с 79 онд ажилласан. Тэр оронд ч цэдэн бол дараа нэг өдөр нэг тусгай алдан даалгавар гаргалаа. Монгол улсын дээд тусгай дунд улсралтай бүх улс хүчнийг бүрдэг гэсэн. Тэгсэн чинь өвөн яриад явчихгүй. Тэгсэн чинь өвөө Баатар аваа таарлаа. Тэгэл би шууд номын төгөрөнд орохгүй нөө бүртгэлийн ажил эхлэв. Би тэрийг гэж боддөө одоо тэр дээд улсралтай хорооны тэр сайхан бүрэлдэхүүний ач тэднийг л одоо бас овоо наач юм хийчихэр хуваа гэж тодорхойлсон байл гэх юм. Тэгэл би орчихсан. Тэндээ 10 жил ажилласан. Би тэгээ 88-аас 90 онд коммунистнанд яваад төсчихлээ. Одоо сайдрын зөвлөлд даваа газар орохгүй. Тэгээ би ч одоо тэр саард ордноос гараагүй 30 гаруй жил ажилласан шүү дээ. Монгол төрийн ой санамжийн алтан сан хөмөрөктө ороход их сайхан үнэт санаанууд дээр нь бодлого боловсруулах, шийдэл гаргах, гарцны их энэ олболт асуудалд бол та бичлэн уралцаж, мэрэгэн санаа оюун бодлоо зориулж ирсэн хөө. Тэгэхээр би хоёр хүн зүйл дээр бацаж бодож байна. Нэгдүгээр би хүний бүрдэлийн асуудлыг эрхлэхээр надад тагаан дамжилсан шүү дээ. Монгол улсын бүх дээд тусгай тусдаа суучны бүрдсэн чинь Монголын хамгийн анхны дээд улс орлогтой өн 1928 онд Ленинградын хамгийн ухааны дээд сургуулийн хөөхтэй юм чинь мэржилд өгсөн. Сэрж мэддэг гэдэг өмнө үеийн гаралтай ийм хүн анх бүрдчихжээ. Тэгээд тэрнээс л би 88 онд дуустал бүх улс суучны бүрдсэн. А энэ бол одоо миний амьдралдаа гэдэг юм уу төрд даслагдах болсон. Би бол гавьяатай үйлс гэж бодчиход тийм. Хоёр дахь нь бас л одоо би чинь хоорол хүн байсан юм байлгүй. Сайдын зөвлөлд ажиллаж байсан чинь утрынсаа хөжийн хөтөлбөр том хөтөлбөр зөвхөн газар авчдээ юм. Жасраа болж. Тэр хөтөлбөрийг Монгол төрчхийн тулд нэгцэнтэй болон хөжийн хөтөлбөр байлж шүү дээ. Тэднийхэн сонгоод заавал засгийн газрын хүн байна. Тэрэн дотор бүр хэргийлж газраас нь эхэлнэ. Тэрийгэ мэддэг хүн байна л гэсэн юм шүү. Тэгээ би чинь байна шүү дээ. Хэргийлж газарт одоо энэ орчин шинжилт хийх юм нэ. Анхны төсөл гэж олоос байгуулахад тэр төслийг өдөрсөн локал тим лид гэх юм да. Тэр нь юм бос юм. Миний удирдлагад удирдлагын институтын захирал ЦАД-ийн яг доктор. Маруунд төрийн удирдлагаар хамгаалсан Бацүхэд доктор. Тавилахгүй би ичиж өгөх шахсан энэ үг байх. Тэр хоёр том хүний ч удирдлага тийм. Эвгүй биш. Тэгээд би тэр тайлан дээр хэн ахлагч юу гэдэг нь бичиг зүгээр л 3 нэг нэр бичиэд хэсэс оруулцгийг боддог. Тэгсэн нөгөө хоёр чи бас их гой санаа өгсөн л дээ. Та одоо ингээд ер нь манай институт сураа. Тэгээд би удирдлагын институт сураад 2 жил тэгээд төгсөхтэй байна шүү дээ. Усан бичлээ. Тэр нь одоо төрийн албаар ичсэн чи маш сайн болсон гэдэг. Шууд Монголд 1 нойрын төвсөнтэй төрийн удирдлагын магистр болчт юм аа. Одоо нэг сумаар баг 2 доллар бодсоо шүү дээ. Тийм биш. Институт төгсөн дээр нь одоо ингээд би чи одоо Монгол улстай шүү дээ. Анх удаа магистр олсон төрийн удирдлагаар ийм одоо түүхэн сонин үйлээ бодлуулаад 2 дахь нь ийм юмсэн. Та энэ одоогийн ийм Монголын суурийн анхлан тэр
дээх он жилүүдэд тийм ээ бараг компьютерийн технологи бараг хөгжөөгүй шахууд тэр үед ингээд тавьчихсан бас нэг тийм төг тамгасан он жилүүд биш шүү. Тэр үед сэзэр хэрэгэлт газар ч бостой л төрийн албаныхаа зүрхэн тарих нь болж явдаг байгуулгахгүй. Гэтэл би тэрэнд нь зохион байгуулалтын хэлцээнд дараг гэдэг надад чинь томилсо. Би нэг юм үзчихсэн чинь дэлхийн төвхөнд дэлхийн одоо когнитив төвхөнд эсвэл засгийн газрын төвхөнд шүү дээ. Эстон улс и танхим и засгийн газар гэдэг электрон засгийн газар гэсэн. Анх удаа кабинетийнхаа хурдыг электрон хийдэг гэсэн мэдээ арга. Тэгээд дэдэстэй танилцуулсан чи дарга нар эстон руу яваад иргээд бид хэдийг явуулсан. Тэгээд анх одоо электрон танхим гэдэг чинь шүү дээ байгуулахыг одоо бид чинь оролж ирсэн л дээ. А тэрний өмнө бол бэлтгэл ажлууд ч одоо 90 оноос хийж ирсэн. Ингээд бүх өвтгөнөд чинь шүү дээ мэдээлэлтийг ингээд аваад болцуулсан учраас шүү дээ. Манай одоо хэрэгэлх газрын юм чинь одоо ийм онгол энэ төр хийх чинь өвтгөнөд бэлэн багхгүй. Хичгүй. Би ч бас компьютер дээр дэжгүй ажилчдаг бас хэрэглэн програм энтрийг энэс тутахгүй бас эзэмссэн байл. Сэн өдрийн бизнес төлгөөгээд 38 дугаар тогтоол гээд 96 онд батлагдсан тийм хөтөлбөр байд. Тэгээ одоогийн сэн өдрийн мөрдөж байгаа. Тэрийг компьютер шивээд тэгсэн их хурд нөгөө тэгж эмтэлж чавжин үстэй. Тэгсэн чи зарим баримт өчхөд өч тийм. Миний гар норгийг яг тэргээр нь хэвэлцгий боддоо. Тэгээ гараа өсөд оруулаа. Тэгсэн чи одоо тэр төрлийн хөдөлгөөж эмтэлд тэр дизайнер явчих. Гэхдээ тийм сонин тохиолдол одоо тэгсэн яагаад та нар ингэж байгаа тэр ёс хөрөөний ах чи олдог учраас. Гэз бүр зөрийн баримт өчх бол авилгчсэн юм шиг. Энэ эрхэн булсад 40 гаруй жилийн үнцэнтэй амьдралаа хоёр гүйс сэтгэлээр зориулж ирсэн. Арим намтрын эзэн төдийгүй албан төрийн жолоо цолбор болсон хуйл эрх сүм хүрээнд томоохон үүрэг нөлөөгөө үлдээсэн хүн. Төрийн алба, төрийн албан хаагчдын эрх сүм байдлын тухай хуулийн төслийн анхны хувилбар, засгийн газрын хэрэг эрхлэх газрын зорилт чиг үүрэг бүтцийг хянаж үзэх төслийн хүрээнд боловсруулсан баримт бичгүүд, нийслэл орон нутгийн төрийн байгууллагуудын зорилт чиг үүрэг бүтцэд үнэлгээ өгөх төслийн хүрээнд боловсруулсан баримт бичгүүдэд ажиллаж, хүний нөөцийн удирдлага хөгжил номыг хамтран боловсруулсан юм. 2003 оноос Монгол улсын төрийн байгууллагуудын нэгдсэн веб хуудас байгуулах хөгжүүлэх ажлыг зохион байгуулж, энэ хүрээнд олон бодит ажлуудыг гардан бүтээсэн түүхтэй. Бүгэватар гавьяад тухайн үед Монгол оюутан залуусд ээл нөөлөхтэй шийдвэрүүд гаргахад нөлөө үзүүлж, визний хураамжийн улс дамжсан шилжүүлэг, олон бичиг баримтын хурдацтай цахимжсан солилцоо, богино хугацаанд шуурхай шийдвэрлэх үйл явц гээд одоогийн монголчуудын талархаж ч мэдэхгүй олон сайхан шийдлүүдийн суурийг тавьж, олон чиг шилдэг боловсон хүчнийг өндөр хөгжилтэй орнуудад бэлтгэхэд нь замын засаж хөнгөвчилж байсан хөө. Австралийн засгийн газрын тэтгэлгийн хэт өндөр хилний шалгуурыг хүртэл Монголын залуусын нөхцөл байдлаа уйлдуулан тухайн үед гадаадд Монголд нэмж англи хэлний бэлтгэлээр дамжих тал дээр гол шийдлүүдийг гаргаж хүсэлт тавиад шийдүүлж байлаа. Тэрбээр Монгол улсын төрийн захиргааны албанд хүчин зүтгэж ирсэн төрийн захиргааны албан хаагч бөгөөд тэргүүн төсөмлөлийн англилд хамаарах 60 хүний дэг. Төрийн албан хаагчийн хувийн хэрэг тоо бүртгэлийн асуудлыг Монгол улс дагнан 20 гаруй жил эрхэлсэн цорын ганц албан тушаалтан билээ. Түүнчлэн энэ эрхэм засгийн газрын ахлах референт. Засгийн газрын ахлах референт гэж хэрэг мэнэ Сергий Маршал цолтой дүүздэг юм байна. Антайгаа албан ёсоор гэрэлсэн энэ л өдөр энэ сайхан гэр бүлийн түүхэнд дурайж үлдсэн онцаг. Ингээд бодохоор маргааштан ярах сэтгэлээр зориглог тэмүүлэлтэй амьдарсан намтар баян онон жилүүдэ эргэн дурсах юутай жаргалтай. Амжилттай явна, аз жаргалыг сэтгэл зүрхэндээ мэдэрнэ, ер нь энэ амьдралыг таашааж туулна гэдэг бол сайн ханий нүмер төшөг хамгийн гол нүмер нөлөө байдаг да, тийм ээ. Тэгэхээр зүний амьдрал ч одоо ханиал зөв сонгох асуудал юм болов уу бат. Би ч одоо харгараагүй хөвтө анхаарал тавихгүй одоо зөвхөн ажлын төлөө төрчих юм тийшгэл. Ирийн бараа арахгүй шүү дээ одоо 20-30 жил. Ганц гомдлогоогүй. За миний ханийг бол дашталгын альва гэдэг анхаарах хөдөл доктор, клиникийн профессор, ажлын төлөөлөгч. Тэгээд одоо манай хамгийн том жанжин
одоо ихэнд хоёр ихэнд би одоо айгүй хайртай. Нэг нь өнгөрт сургууль төгсч анхаах хүн их сургууль. Бага ихэн бол нэмд техникийн сургуулийн компьютер менежментийн сургууль төгсөөд тэгээ Австралид мастерын зэрэг амгаалсан. Ханы аспирантуур суралцахаар Орос улсыг зорих үед тэрээр хоёр өхнөө алган дээрээ бөмбөрүүлэн асарч тойлсон. Амьдралын туршид тэднийхээ сайн сайхны төлөө сэтгэлийн зориулсан ажлалт авах. Ямар таал өгтөн. Бид хоёр ээжээс гараагүй ааваасаа гарсан гэж байхав дээ. Он цагийн уртад туулсан зам дүүрсэн ачаа их. Эргээд харах нэ. Хийж бүтээсэн зүйлс түүхэд хамгалсан он жилүүдэд сэтгэл ханахын жаргал цаглашгүй. Хаврын сар дурсамж болон хазарч орчлонгийн нэгэн шин хөнг бидний амьдралыг сүлхээр буйраа засан тухалдаг нь чам. Энэ буурал судлаач намарт хачин дуртай. Намрын тэнгэрт үйлс нүүдлэх нь он цагийн цуваа мэт. Нуур цөөрмийн мандалд саран хөвхөн ойоргүй бодлын онцгой садан дуртал мэт. Сун алсарч буйраан орхоод удаагүй. Ача хөсг нь алсын хөдөлд авч байхад хөсөг тэргэний арал ялуу хөдөлд зуулан хонгор намар зөрөн ирээд хэдийнэ төвхөн хийг сэтгэлийн чамдаас сүмхэн хүлээд юм учир олон бий. За миний хувьд бол загас сорих бол үндсэн хобби юм да. Өөр бугаас л 2000 онд манай тийчэд нэг Канадын элчин сайдул Жонг Кристофер гэж юм очсон. Тэгсэн манай нутгийнх яад нөгөө ч одоо загас сорих сонирхолтой гээд биний сэтгэлээтэй шүүл нутгаргал амт мэсэн баггүй. Тэдэн загас барьлаа. Тэгсэн ч одоо ямар хийг барьдээ та бол одоо киллермен байна гэж зөвлөж амчин юмэлж байгаа. А тэгээ би бодлоо одоо тэгээ би тэрнээс ч хойш шүү дээ ингээд толгойд нь үсээ загсаа буцаад тавьдаг болсон. Тэгсэн нэг манай өргөндөө тэгж ууха наа чи хоошор танг тэгэл. Тэгээ бас өөрчлөж байгаа бол. Тийм байх. Тэгээ бас нэг ангаа багш юм сонирхж штэ. Томбуутаа байлаа. Тэгээд нас өгшөрч гарч дэрийгээ дүүдэ шилжүүлчлээ. Жижиг уутаа дураараатай уутаа. Шивэлчнэ шаарчнэ. Өөртөө бол болно штэ. Одоо улсууд байна штэ. Орчин үеч хурдан техник, хурдан буу юмар дандаа хүчээр байгальд идэхээс үтгэж яаж штэ. Ангаа хийж штэ. А би бол эхлээд ууж уншин. Нэг уншлагатай. Одоо толгын хууд бол унаас тол дэрэн зөвгнэс хари хуу хатрнаас харуулан зөвгнэс хайрлаа экатай чимнэ гэж шилэн миний голосоо бид ч үгүй штэ. Айгүй астар том байхгүй. Хойд үсэнд л цутгадаг цэвэр томлог усны загас гэж чим ихэл одоо идэж өсч олсоо таагүй. Тэр айгүй ой. Тэр байгаль дэлхийгээс ууж юм уншлагаа ууж сэржвэ өргөжж яа гарч байгаа штэ. Миний дэвэн ч бараг л орон шүү дээ. Тэ тийг өргөв. Та яаж шүтлэгтэй юу? Яг та одоо гэр бүлийн чинь одоо тийм урал юм тахгүй анхэрл бас тагаал одоо яг та. Учиргүй байна. Би ч нөгөө коммунист нэмийн сургуулийн төсчөө. Тэгээд нөгөө атеист болсон. Тэгээд атеист байхгүй одоо цосолтой гаргаж байгаа гэсэн. Таны шүтэн ер нь юу вэ? За миний шүтэн бол одоо Булган аймгийн Тэшх суунд байна шүү дээ. Миний шүтэн нэг юм байди. За тэрний үгээ залуу уулын ороод тэр жинс чул байд. Тэгсэн ч би одоо 68 хүрчээд тэр жинс чулуун дээр гарч чамд одоо ойлгохгүй. Буруу чулууг нь заагаад өгчихсөн. Жинхэнэ жинс чулууд байгаль өөрөө өтөчихсөн. Нойны малгайны торгоо ороогүй тийм юм чулуу байд. А тэгээ манай тийчгч их сайн ойн ардуудын нутгалж исэн өнгөн нутгах нь учраас Чингис хааны гэрэлтэлтэй. Тэр дайн дээрхийн хүрээний онцлогд ордог 7 байд Монголд. Гэтэл чинь 5 цагаан үр 2 нь тийчтэй байхгүй. Тэгээ би сая очивол жишээд гэмээ ротоног явлаа. Тэшхийн 2 он өргөчлөл ирж байгаа хөөе. А тэгэхээр би тэр тал руу бүгийнх шишин гэх юм одоо ёс горим тал руу арай илүү дүү. Эргэх дөрвөн уйрлын загаар төр буудлах өртөө хийж цас бороо юугч үл ажиран цаг хугацааны галт тэрэг өргөжлөн. Хүмүүн таавд амьдрал хэмээх урт айны зорчигчд нь байж мөнөөх юуг ч үл ашрах цаг хугацааны урсгал дунд урагшлахтаа ахиад алдахгүй мөч бүрийг үнэн сэнээр дүүргэж чаддагсан билүү. Энэ хорвоогийн хэм бүхэнд алагчлалгүй оноодог эд шидийн мэт өдөр бүхэн талархаж бас чаддаг билүү. Улаанбаатар гавьяатын сэтгэл зүрхэнд гүн бат суусан эрхэмлэлгэхүү, өөртөө сэрүүлэг мэт хүлээж авдаг дохоо гэхүү, хайхрахгүй өнгөрч чаддаггүй үзэл хандлага нь энэ.
Өөрөө нь төрийн албаны нарийн ширээнд замжил сургасан Канадын нэгэн эрдэмтэн хоёр зүйлийг зөвлөсөн гэдэг. Эхнэр тань англи хэлтэй юм байна. Хоёрт гарга. Та өөрөө ямар ч төсөл дээр идэвхтэй байнгын оролцоотой байна. Танд тийм нөөц боломж байна. Ингэж зөвлөсний дагуу хань хувийн эмнэлгийн лаборатори байгуулж өнөөхөр амжилттай яваагийн дээр өөрөөч энэ зөвлөгөө хэрэгжүүлэхээр хичээн чармайж хэл сурхаас аваад өөрийгөө нэн хөгжүүлж ирсэн юм. Та бол одоо гадны их олон улсаар нэр аялсан уу? Манай элчин дарга самбал сөндөгөө даа хүм байлаа доктор. Тэр самбал сөндөг даргаийнхаа боёнд бич бас гадны дотны олон л орноор явсан дөө. Хоёр гараа болцсон баг. Тэгэж юу штэ шинэд бол би чинь дөрөв явсан. Австрал дөрвөн хүүхдийн боёнд бас дөрөв явсан юм уу? Африк яваг, Америк яваг. Бид амьдрах гэж зүтгэж өөрсдөө илээж нэг өдөр бүгд төр байхад маргааш өглөө нар манддаг энэ сайхан урчлан хороод өөрийнхөө амьдралын түүхийг бүтээж гаргалж тэрнийхээ төлөө тэмцэж зүтгэж явна гэдэг бол зөвсөл энэ ертөнцид хүн болж ирсэн хүн болгоны л хувь тавилан бас анаалт заяан дээр нь хүний өөрийн хичээл зүтгэлтэй холбоотой л даа. Ийм гэж боддё юм аа. Хүн орон гоошиг билбэсэн амьдрах хугацаанд эрэгтэй юм аа хийж өссөн юм аа үзэж ингэж явах хөстэй мэж ойлгот. Тэгээ би бол өөртөө нэг сэтгэл хангалуун явуудаг нь ажил мэргэжлийн онцлог юм уу ингээд олон орноор яваад ингэсэн чинь тэнд дотроос би энэ өөрчлөлт шинжилтийг л энэ төрөнд хийх ёстой юм байна. Аль улсад явна би юмг ягаа хийцэн байна. Технологи талаас нь, арга талаас нь их сонирхож яваад Монгол төрч биш шүү дээ. Өгт өөхөрөө удам судраараа дандаа залхамжилж байсан хаан төр юм бэл. Тэгээ төрч ёс түүхэн уламжлалаа шүтэж тэгээ Монгол төрийг, Монгол улсыг мандан бадруулж хөгжүүлж яваасаа л гэж боддیں۔ Тэгээ манай хамгийн сүүлийн ерөнхий сайдч биш шүү дээ. Амар юм шүү дээ. Агдан бөгөө амар гэдэг. Тэр ч одоо Булган аймгийн хүн. Гэр тэрний гэрэсэл юм дээр байна лээ л дээ. Монгол улсын мандан бадрыг зүгөө энэ аагаа. Тэгээ одоо Монгол улсыг өөрт мандан бадарч яваасаа л гэж боддیں۔ Миний одоо зүрхэн тарин гэх юм уу тэгэл. Эргээд бодох нэ. Амьдрал хэмээ хийх мөрөн гадлах он цагийн гарна. Энэ орчлон хорвоог таньж таашаах сэтгэл, ойж мэдрэх боломж, тэр боломжийг өөрийн төдий бус, бусдын сайн сайхны төлөөх цараатай хүртээл болгох мөн чанар байдагсан жий. Энэ эрхэм салбарынхаа нэрийн хуудас болсон мэдлэг чадвартай, намтар баян бүтээлтэй Ястрий эрхэмлэж явсан тэр цагийн төрийн албаны дээгүүр үнэлэмжтэй эрхэм. Эрэл судалгаа, бүтээлийн ажиллагаа тал бүрээр тэлсэн олон жилийн үг хөдөлмөр нь улс нийгмийн хөгжлийн түвшинд гişгүүр шат нэмэх үүдийн шалтгаан болсон юм. Орчлонд эргэх цаг үйдэж суцхыг үл ажиран айлсаар, хоног өдрийг дамжин алдуурч чадахыг яарсаар, жин бүрдэн үлэх салхин ухаа яран талгадад шингэж оройн наранд мод далтран байхгүй газар тэнгэрийн савсалгад энэ л амьдрал энхэн чигээрээ өн мөнхөд үргэлжлэх мэт бодлыг үйснэ. Монгол улсын гавьяд эдийн засагч Шарамжамцын Бүвэ Баатарын амьдрал үйлсийн тухай Түүхэд хамгалсан он жилүүд хөрөг найруулалт сонсголоо. Бэлтгэсэн сэтгүүлч Сосор Бүрэм, найруулагч Бэсгэлэн, нэвтрүүлэгч Цэвэлмаа, сайн тод.